Чингис хааныг дэлхий даяар хайгаад олоогүй байна гэдэг. Дэлхий даяар хайна гэдэг нь юу ч гэсэн үг юм. Хэнтийн нуруу бурхан халдун ноён уул хавиас л хайгаад байгаагаа тэгж дэлхий даяар гэж тойрогдуулаад байгаа хэрэг үз. Ер нь бол өвг дээдсийнхээ шарилыг хайж болоод ухаж төнхнө гэдэг ч нэг их сайхан санаа биш. Чиний өв өвгийн шарилыг ухаж төнхөө тайрцаг савнд нь хийж онгосон эзүүлийг нь гаргаж наймаалцаад эхэлвэл та нар дуртай байх уу гэж нэг бодоод үзээрэй. Тэгээд ч эзэлж авсан газруудынхаа бүхэл эд байлгийг өөртөө хурааж нүдний хор шундын галаа онтраач чадсан ихааник шарил дотор алт мөнгө хийчихэр юм үзээгүй хүмүүстэй адилтгаж бодох хэрэг байна уу? Үгсэн хойноо ясаа ухуулахгүй гэдгээ бодож тоосож өвгдийн заншлаар өөрийгөө байгаль ихтэй өвлөг болгох өгсөн байх хэмээн бодоход нэг хол зөрөхгүй л байна. Энэ бол төсөөлөл. Харин өнөөдөр металл хайгч гэж гайтай юм гарч ирснээр Монголын их баг хаад сурвалжит язгууртнуудын алтан шарил хөндөгдөж гадагшаа гарч байгааг хэн тоолж бүртгөхөө гэдэг нь асар том асуудал болчиход байна. Дугар гаан бол тэмэг Twitter аккаунтын постыг харуул хинтийн дэлгэрханд язгууртын булш олсон малчид 100 грамм жинтэй эндранил чулуу хятууд зарсан гэх мэдээ байна. 100 грамм жинтэй эндранил гэж бодоод нэг үз асар их үн. Энэ бол зөвхөн өөрийнх нь үн шүү дээ. Түүхийн олдор талаасаа үнэлэх аргагүй. Цааш нь үзвэл хөвсгөлд бүдүү модны голд цасаар тэгжиж оршуулсан толгойдоо тэмтэмтэй эрэм хоёрын шарилыг нутгийнхан гаргаж ялсан байхыг үзсэн тухайгаа ч битсэн байна. Цааш цаашаага бүр ноцтой, бүр шөрөн хүнжил олсон хүмүүсийн тухай хүртэл бичигдсэн байна. Манай 75 хүлдүү үг хэлэхдээ бос суух тухай хуульчныг донгос суухын оронд Монгол улсын түүхийн үнд олдрыг хамгаалах тухай хууль боловсруулаасаа байлаа. ертөнцийн бүх тэнэгүүдийг нэг дор хашчихсан юм хань тэгж марзгах хаас яах вэ? Энэ талаар нэг дуугарч хоньшоортой гишүүн алгу, Батзандаа, Аюу Эрдэнэ, Аюу Сайхан.